Юу ч бусдад талархдаггүй нь тэд ганц зүйл нь аав нь. Гэхдээ чинь аав нь шүргэж авдаг аав. Аав нь чаваас өмнө аллах хийдэг байж. За тэгээд л манай хүн хогоор юм бүтээдэг. Арай зүгээр амар алдан байж авсан зүйл нь тул анжих мэл. Энэ бол диваажин харахаас аймар гоё. Гоё ч гэл манай гоё ч гэлээ тэр нь яг үнэндээ дотроо л ширүүн гарууд. Манай хүний амьдардаг газар гэж бодвол хогийн зэгшгэл газар гэдэг. Нэг охинд болохоор энэ нууж байгаад яг юм аа. Энэ чамтай байхад илүү жаргалтай гэдэг хүсэлтэй. Баярлалаа, би чамд хайртай. Гээл. Манай хүн хэчээ сандраад л болдоггүй шүү. За тэгээд л энэ харанхуй газраас яаж гарах вэ гэж дандаа боддог. Тэр муу хамгийн муу юм хийдэг хүмүүсийг болохоор доош унагаад юм билээ. Тийм юмтай юм л да. Аав нь чаавас аллага хийдэг байсан болохоор аав чаавас аллага нэгэ доош унасан. Тэгээ алуурчны хүү дандаа гар нь өвддөг ч гэлээ, тэр бээлий энэ өгсөн бээлийг нь өмсөөд мангар намчтай байв. Нэг өдөр ирсэн чинь нэг гар аавыг нь хутгалдсан яаж идэв? Юу вэ? Чи хэн бэ? Заавал чи энэ ялзарсан ертөнцийг засаарай. Гэсэн ч манай хүнийг буруугаар ойлгоод бүгдээрээ доош унагах нэ. Ёстой дэмжиж өгөөл. Оо нөгөө охин чи бас алуурчны хүний хүү юм чи аргагүй гэж нөгөө туулайг нь хаяад явчихдیں۔ Ааваа нь алсан хүн ч тэнд байж. Би биш ээ. Би биш. Аавынхаа хөршийг авнаа гэж хашгираад нөгөө Demon Slayer дээр Кибүцүмазан гэдэг шиг нөгөө доош унчваа гэж. Юу вэ? Хогийн цэг агаар нь хүртэл муу. Оо тэгсэн чинь юу вэ? Нөгөө хог нь амилаа нас. Тэгсэн чинь нэг хүн болохоор манай хүний юм бодсон нь гэнэт нүд нь улайгаад шууд нөгөө тий ёстой будаа болгож байна. Тэгсэн чинь нэг шүхэртэй хүн гараад ирлээ. Тэгсэн нь чимээгүй гэсэн чинь аа гэсэн. Энэ юу газар вэ? Чимээгүй л да. Яа, юу газар юм бэ? Чимээгүй. Энэ хогийн мангасууд нь чимээг дагдаг юм байна. Оо, ийм аймар олон хашгирч юм чи сонсохгүй л яг уу. Энэ нь бас тийм манай хүн шиг зэвсэгтэй юм байна. Шүхэр нь шууд өөрчлөгддөг л ёстой алж гэж байгаа. Пүм пам пүм пам пүм пам пам. Мачи. Пүм. Энэ бол шарка. Шарка гэл гэж. Тэгсэн юу вэ? Нөгөө багаан хүмүүс өссөн шүү дээ гэл хүмүүс чийсэн гэсэн. Манай хүний юу вэ ингэж ширээж өвчсөн гэсэн. За энэ диваажнаас доошоо унасан гэдэг нь нүдэнгүүтээ шууд л. За яж байхад угаасаа энэ нэг л унасан бол дахиж гарна гэж боломжгүй. Гэхдээ нэг цорын ганц хүн мэддэг. Манай хүн. Гэхдээ би одоохондоо чамд хэлж болохгүй гэснээр нэг газар яваачихлаа. Энийг нэг хэд нь болохоор бас диваажнаас унасан юм байна л да. Манай хүнийг диваажнаас ирсэн гэдгийг мэдээд өшөөгөө олон нийтийн гаргаж байгаа тамал мамал үнэн сайкогоор байсан байж таартай. Шууд нэг муухай мах хийсэн чинь шууд хоёр уурыг нь шууд амжиж яж гэж тийм. Тэгэхээр манай хүний бүр уур нь хүрээл. Нөгөө чинь нэмэгчлээ. Нөгөө нь гинжээ зэвсэг болгоош энэний чадвар нь хүссэн болгоноо зэвсэг болгох юм байна. Нөгөөд нь өстө зодож өгөөл. Нэг алах гэсэн чинь чиний бүтээсэн зүйл чи сүүлдээ чамд амар чамд тусалж магадгүй гэж нөгөө хүн зөвлөсөн юм байна. Манай чарлаад дагуулсан чи энийг нэг юмнаас чарлаа өвөө, энэ чарлаа өвөө биш, чалаа биш ээ, чарлаа юм юм байж. Энэ дандаа чанга ярьд юм байл л. За тэгтээ шарлаа гээд яг цагаан нэгэд дуудаж. Манай цагаан чи энэгээр нэг мөнгө олж нэг хоол идэж гин. Энэ нь болохоор энэ мангасууд нь хааяа хотод ирж нөгөө дайрдаг үе байд юм байна. За тэгээд л энэ шиг супер чадвартай хүмүүс болохоор цэвэрлэгч гэдэг юм байна. Үернес бүлэглэл. Энд онцгой чадвартай хүмүүс байдаг. Тэр дундынх нь энэнийх нь шүхэр нь. Нөгөө нь болохоор буцаж очих нь мэддэггүй.. За тэгэл чи энэ тэрээ би нэг гоё юм гэсэн мөнгө өгөөш. Тэгсэн чинь нөгөө хувцсан зарангуутаа зарсан мөнгө нь өгөөш. Тэгсэн чинь нэг муу хулгайд ааш. Нэг таягаар авсан чинь нэг гар, өө наадах чинь миний таяг буцаад өгөөч гэсэн нөгөө хүн, өө энэ чинь зүгээр л нэг саваа юм шиг байна дөө гэсэн чинь уурлаа. Энэ бас манай супер хүчтэйсэн байж таартай. За чи тэгээ яах гээд хүний юм дураараа өрөөд байна. Миний нэрийг Занка. Тэгсэн чинь манай хүн уурлаад тэгсэн чинь буруу хийсэн бол хүнээс дандаа уучлахгүй гэдгийг сарангуутаа би зүгээр л нэг таяг гэдэг нь миний буруу гэсэн чинь уучлаарай гэсэн чинь шууд өө чи чинь сайн хүн байсан юм шүү. Нэ шууд өөр болоо ш. Тэрийг зэгчээсэн нь болохоор инээмсэглэж ярьж гэсэн чи царайг нь яа юу яагаад байгаа юм бэ? Жоохон буруу инээсэн байх даа гэсэн чи нөө чаавас зан яаш ойлгохгүй. Манай хүн нөгөө мөнгүүд яриад. Манай хүн зэвсэг хэлнэ шүү. За тэгсэн чи эхний дайралт дараа л шууд нам ялагдав. Юу муухай үнээр үнсэн чи бас. Юу вэ чи одоо юу юм бэ гэсэн чи энэ манай золонгийн бөглөөс гэж мэддэг байсан. Нөгөө чи сүүлдээ часга сарилаа зогсож байсан дээр нэг муур бүдрээл. Манай цагаан наач энэ боломжийг ашиглаад ирсэн чинь ёо чаавас нөгөө нь ялагдсан. Энэ бүр ун мөмгөө шоодоод. Аа нөгөө юу яриаснаа ойлгонгуутаа жоохон хэчүүргэн баян штэ. Оюун санаанд ялагдваа гэж. Тэгсэн чинь нэг улаан үстэй Эргэнөө гэх нөхөн биш үү? Би буруу хэлсэн байж магадгүй. Тэгээд бааз дайрж байгаа. Эндхийн ямар даалгавар өгдөг бас энэ нь ямар хүчтэй гэдгийг мэддэг нүдний шил нь олон орно. Манай хүний туулж байсан бүх юмыг харангуутаа л шууд чочоол. Нөө чи хогоос унсан юм уу? Чи одоо айлын хүүхэд юм уу гэж нөгөө шууд энийг. За тэгэл энэ хавьтайгаа танилцсан шигээ. Энд нэлээд олон хотууд байд юм байна. Энэ нь болохоор гол. Тэгээд за тэгэл бүгдээрээ нэг мангасууд алхахаар болд юм. Улака тэгээд цагаанаа хоёр хамтарч бас өөр туслах ажилтнуудтай үзэсгээр болд юм. Нүүн чи ахан суралцагчтай. Өө тэгсэн чи ямаа юм хайшин. Нэг гарууд нөгөө хамгаалтын мөргөөд байх шүү. Хэн ямаа ухаан штэ. Сүүлдээ мөргөөл мөргөөт гэж тэ том аймар нэг юу юм бэ? Эм бэ 0 дээр гардаг нөгөө юмд. Энэ болгон дээр нь хайч. Шууд хөлөө хайч хагас хайч болгоол. Өстө бүгднийг нь хайчилж өгөн дөө. Манай одоо анхан суралцагч юм байна яах вэ? Тэгтээ уурлацахаараас өөр гарч штэ. Энэ нүд нь шууд ногоон болоод. Нөгөө гар нь шууд дайрах гэсэн манай хүн бас овоо хаагаад байгаамаа. Хурдан хааж байгаа л хашаа юм уу юу болгоцсон уу? Манай нөгөө улаакаж авраал. Гэхдээ нөгөө нь хоёр хуваасан нүүр удахгүй нөхөн төлжүүлээд хэзээ мэдгүй идэрхний нөгөө хэд наад хэдэ зугтаалгаж хийгээл бүсийг хайчилж гарч байгаа. Нэг цөмөөл хамгаалаад байна шүү. Тэгэл нөгөө нь нөгөө дээр тусганаас аваа унах гэж хотноо авраал. Нөгөө нь тэндээс нэг сони гинэ. Цаасны утгыг аваал. Нөгөө тэгсэн чинь манай хүн яац юм дээр явдаас бүр ухаал. Манай хүн намайг аварсанд баярлалаа гэл. Манай нөгөө шартай нэгтэй зүгээрээ чи ямар алагдсан биш үү гэл. Өө тэгсэн чинь хаана тэгтээ нэг гар шууд номер жийлэг нэг хүнийг алцдаг шүү. За энэ ямар ч За тэгээд өнөөдөр болохоор юу хийх вэ гэхээр болохоор нэг юм хийх нь нөгөө дандаа болохоор юу юм хийх ингээд хамаг амьдрал хийх. За тэгэл. Нэг аймар эвгүй цэвэртэй охин болохоор яаж явж байгаа л нэг байшин руу ордог۔ Тэгсэн чинь дотор нэг хүүхэлдэй шиг юм. Тэгснээр бүгдээрээ доош уначихнаа. Оо, тэгсэн чинь яах аргагүй л нэг өөр гарууд өөр бэлдсэн байжээ. За, тэгэл та нар зурт гээл манай цэнхрэг өчгөр боллоо шүү. Шавран хүүхэдтэй үлдсэн чинь зурт зурт цохиод. 2-1. Гэхдээ жоохон амнаас нь цус гараад. Гэхдээ нөгөө шууд хаяа орж гараа. Нөгөө хоёрыг бүр нам нам цохиод шүү. Энэ үед нөгөө дээр нэг алсан шүү дээ. Нэг ард нь ягаан туяа гараад. Манай хүний сонссон. Энэ бүр аймар хурдан хөдөлгөөн гар хаалгыг бүтэхгүй бүтэхгүй. Энэ нь болохоор бас энэ гараа савруу шиг үлдсэн юм лээ. За, тэгэл дээр шинжил энэ хамгаалахаар оролдсон. За, өөрөө нэг сүлбүүлээ. Аав нь ямар ч яасан ч хамаагүй гэл нам дандаа түүнтэй дотоо харилцах ёстой гэж. Тэгээд хэдэн удаа хамгаалсны эцэст асгаалтай уйлаа. Хөрхи. За, тэгэл нэг л авна. Нүд нь улаанаараа эргэлдэл. Шууд твсэг дүү. Оо, нөгөө нэг ягаан яа гэж манай хүн амархан хагаад шүү. Чи гэнэт ямар аймар лаг болчихоо гэ. Амар гайхаж байгаа юм л та. За, тэгснээ манай хүн болоогүй. Нөгөө хүн бүр нэг нүүдүүс гэсэн чинь нөгөө дайрах гэсэн шууд зогсоож байгаа нам. Шууд ард талаас нь гэсэн чинь зогсоож байгаа. Хамрын усаа асартаа наатал цохиод л. Тэгсэн чинь нөгөөх чинь бүр зайкуугаар байсан байж таарсан. Тэгснээ шууд хаанаасаа юм ярих гэсэн зогсоож байгаа л гэзрэн цөм. Шидсэн чулуунуудыг бүгднийг нь бултаал. Чи ингэж яагаад ингэж их ялагдахгүй юм бэ гэсэн чинь нөгөө чи намайг ялж чадахгүй. Оо, тэгсэн чинь ухаангүй болохоор шууд дүф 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 аймар гар аймар хурдан дээрээ дундیں۔ Манай хүн хэдий нэрээ хэрэгтэй чадвартай ч гэлээ бас анхаан сурагч юм яаж л ганцаар барах вэ? Манай цэнхэрээ ирж байгаа. Оо, нөгөө гар чинь бүр ханан дээр гүйгээд алж идэх шүү. Шууд нөгөө чинь зогсоогоол. Закаг болохоор нөгөө тийш нь харуулж байгаа л цөм. Нөгөө нь тухайн орсон ч манай хоёр өстой хоёулаа гэдэг шиг хойлцож байгаа л ялж байгаа юм л та. Нөгөө хүн чинь орчихноо. Манай хүн гэсэн чи зүсцэн байсан байж таард юм манай хүнийг. Нөгөө нь бүр босоод ирлээ. Ямар ёстой гоё байлаа шүү гэж авдیں۔ Закаг унаал манай цагаанаа аваад явчихсан шиг лээ. Яг гар зогсно манай хүн. Манай туслан дуудсан байж таараа нөгөө чи яах гэж манай хүмүүсийг юу лээ дээрлэхсэн гэсэн чинь нөгөө та нар намайг барна гэж удаа гэсэн чинь ардаас нь нэг жижигхэн хүүхэд гарч ирсэн гэсэн. Манай нэг цагаан гарч ирсэн чи чамайг заавал барина даа гэл. Чи намайг яаж арах юм бэ гэсэн порталоор зогсож юм. Шаргацсан нэг нэг эмчлээл. Хөөрхөн манай цэнхрээ болохоор юу лээ амтын хөө өгцсөн юм байна даа гэсэн чи юу вэ? Ямар байсан биш тараал хөөрхий гашуудсан байгаа юм л да. Өө, тэгсэн чи энэ бас ахлах бололтой шүү. Нэг Arno Force. Диваажин руу очихыг хүссэн. Үдгэд энэ мэдгээл. Өө, тэгсэн чи энэ. Дээд захирал юм билээ. За, тэгээд видео маань.